За яг бидний одоо энэ ардалд харагдж байгаа газар нутг бол 2000-аад оноос хойш барилгын болон замын үйлдвэрлэл эрхэлдэг аж ахуй нэгж 10 орчим аж ахуй нэгж байгуулах энд олборлолт хийсэн. За эргээд нөхөн сэргээлтээ хийгээгөөс үүдэж ийм цүнхэл үүсч за энэнд хүм мал энд их юм тохиолдлууд байнга гарч байгаа. Одоо хамгийн ойрын жишээ хэд өчигтөр энэ 32 дугаар хорооны нэг иргэний адуу энэ усанд өгөөж өгсөн байна. Тэгээ ер нь энийг цаашдаа бид нэ хариуцлагагүй ажилласан аж ахуй нэгж байгууллагуудыг хуулийн хэлтэнд байгуулад нөхөн төлбөрөө гаргаулахар нэхэмжлэх болон холбогдох материалуудаа бэлтгэсэн байгаа.